Sınır tarafları olacaksın. Yine şuhte halbata, beydasın şuhte halbata, hulun tüslüldeğ zarchmai hüvd demjiyce gaa. Zarchmai hüvd. Endeer olon gişiyon hiljiyce gaa negil zhul gaa. Энийг ашиглаад хүний эрх зөрчигдөхвэй. Тийм ээ. Янз бүрийн одоо улс төрийн шалтгаанаар хүнийг хилмигдүүлэхвэй. Ийм л юм ярьж байна. Түүнээс энэ доктор нэг авилгын эсрэг тэмцэхгүй гэсэн юм байхгүй байгаа бол та. Тэгэхээр энэ хуулийн зохицуулалт дотор за ингээд энэ шүүхийг байгуултал төр ингээд ажиллахад за байгуулсан хойно хүмүүсийг хилмигдүүлэхгүй гэсэн баталгаа аль заалт зүйл дээр нь бид нэр ойлгох вэ? Энэ хуулийн дотор тодорхой юмнууд байна уу? Байхгүй бол бусад хуулийн ямар зүйлээ зохицуулах вэ? Энэ үнийг нэгдүгээр хариулмаар байна. Хоёрт яг хуультай холбоотой нэг юм тодорхой асуудал байна. Шүүхэн шийдвэр гүйцэх тухай бол нэмэлт оруулах тухай юм залт байж байгаа. Шүүхэн шийдвэр. Хорхос өөр төрлийн ял шийдвэрлэсэн этгээд шүүхэн шийдвэр гүйцэх байгууллагад хүрэлцсэн ирээгүй нь шүүхэн шийдвэрийг хүлээн авах эрүүгийн шийдвэр гүйцэтгэх ажиллагааны хэрэг үүсгэхэд цаад болохгүй гэсэн томьёолтой юм байна. Энийг яагаад жишээ нь ингээд хүрэлцэн ирээгүй бол шийдвэр хүлээн авах эрүүгийн хэрэг шийдвэр гүйцэтгэх ажиллагааны хэрэг үүсгэх үндэс болно гэж болдгоо шууд. Үүсгэхэд цаад болохгүй юм тэргээ нэг тойруулсан тийм нэг битүү утгатай ч юм шиг юм байгаад байна. Ийм үндэс болно. За ингээд биччихлээ гэж бодъё. Тэгвэл ингээд хэрэг үүсгэсэн байхад шүүхээр шийдгүүлчихээ шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар ирэхгүй байгаа хүмүүс ял нэмэгдэхүү. Зүгээр л хайгаал дэмий ингээд хайгаал яваад байдгүй. Нэг эсвэл нэг бариад ирсэн хүмүүс тэр ял нэмдэггүй юм. Энэ тавилдад гурав дахь асуудал гарч байна. Ойлгохгүй байна. Би энэ тайлбар дээр нэг юм бичсэн байх юм. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагад хүчин төгөлдөр болсон шүүхийн зарим шийдвэрүүдийг хүлээлгэн өгч чадахгүйгээс болоод одоо 158 хүн холбогд тогтоолууд бэлгэдэхгүй төрч байна гэж. Шүүхийн зарим шийдвэрийг хүлээлгэн өгч чадахгүй байгаа гэдэг нь яг юу гэсэн үг вэ? Энгийн үгээр ойлвол энгийн хүн ойлгол яагаад хүлээлгэж өгч болдгүй юм тэр гэж. Дахиад энэтэй уялдаад нөгөө 20 онд гарлуу би оны санах байна. Шийдвэр хүн хоёрыг хамт хүлээж өгөхгүй болохгүй байна гэж баах ярьж ярьж байгаа тийм үйл гарцсан. Одоо тэргээ энгээр ингээ хүчингү болгож байгаа юм уу тий? Шийдвэр явуулчаад болно шүүх. А тэгсэн мөртлөө энэ шийдвэрээ хүлээлгэж өгч чадахгүй байна гэж хэлсэн байх. Ийм хоорондоо за би лав уншаад энийг ойлгохгүй нэ. Эн дээр нэг тайлбар өгөөч. Энэ нь байдгийг одоо. Тэгээд би нэмж асууя. 4-5 асуулт асуучлаа шүү. За ажлын хэсгийн 85 дугаар микрофоныг өгье. За амдарх гүш оруулаа. За баярлалаа асуултанд хариулъя. За тэг шүүх байгуулах тухай хуультай холбогдлоо шүүхэн шийдвэр гүйцэтгэх тухай хуулинд өөрчлөлт оруулах юм заалт байгаа. За энэ нь бол хүн цэвэр шууд шүүх хууль хэрэглээтэй холбоотой зохицуултыг нэг мөр болгох юм асуудал байгаамаа. За санах үзэх юм бол торгох ялтаа 174 хүн торгуулийн хэмжээ болоход 141 сая 76089 төгрөг. За нийт тусдаа хөдөлмөрийн 58709 цагийн ажил хийх 151 хүн, тэнсэн 55, зорчих хэрхий хязгаарласан 47, нийт 427 хүний буюу хорхоос өөр төрлийн ялтай хүний шийдвэр гүйцэтгэх ажиллагааг одоо бид нэр тогтоолын шийдвэр гүйцэтгэх ажиллагаа байгууллагад хүлээлгэж өгөх чадахгүй юм нөхцөл байдал байгаа. За яагаад юм байгаа вэ гэхээр эрүүгийн байцын эрүүгийн хэрэг хяна шийдвэр гүйцэтгэх хуулинд шүүхийн шийдвэр гарснаас хойш буюу шүүх хэрэгээ эцлийн шийдвэрснээс хойш 5 хоногийн дараа шүүхийн хан шийдвэрийг шийдвэр гүйцэтгэх байгууллагад хүргэж өгдөг. За хорхоос өөр төрлийн ял авсан хүн бол аль нэг газар очиж эрхээ хязгаарлахгүй гэр лүгөө явна гэсэн үг. За тэгээд шүүхийн шийдвэр хүчин төгөлдөр болоод нөгөө тааччих өгөх үед тэр хүнтэй найчиж одоо өгөрөө гэсэн имэл заалт. За шийдвэр гүйцэтгэлийн тухай хуулинд бол хүнтэй намнаа гэсэн им заалт байгаа. За тэгэхээр тэр хүн ерөөсө буцаж ирдэггүй ийм л асуудал байна. Тэгэхээр шүүхэд хэргийг эцлийн шийдвэрснээс хойш буюу анхан шатны шүүхийн шийдвэр гарснаас хойш шүүх ямар нэгэн эрхийн акт гаргах цогцолт хуулинд байхгүй. Өөрөөр хэлбэл шүүгч захирамж гаргаад тэр ирэхгүй байгаа хүнийг албатан авчрах, ерэн сурвалжлах захирамж хуулинд нь байхгүй.
За ийм асуудал байхгүй байгаа учраас бид нэр хүнээ олоод аваачж өгч бол чадахгүй байгаа. За шийдвэр гүйцэтгэлийн байгууллага бол хүнтэй авахын хуулийн залтаас болоод хүн байхгүй байгаа учраас авч чадахгүй ийм л асуудал байгаа юм. За тэгэхээр цэвэр хууль хэрэглээний хувьд энийг зохицуулах ёстой. За яагаад одоо тэр ял нөө яа шүүхэн тухай хуультай шүүх байгуулах тухай хуультай хамт орж ирээд байгаа юм бэ гэхээр шүүхтэр бол энэ ажиллагаа дуусчихж байгаа. Шийдвэр гүйцэтгэл дээр эхлээгүй байгаа. Гэт ингээд дунд нь хорхоос үр дүүлээ ял авсан хүн завсардж байна л гэж ингэж ойлгож байгаа. Тийм учраас энийг зохицуулах зайлшгүй шаарлалтаа байгаа учраас энэ сандыг энэ хуультай хамт оруулж ирсэн. За, Невагийн хуульд гүшүүн тодорхойлж байна. Юу нь болдгүй. За, амины хугацаа яваад дуслаад би За, 89. За, шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн газрын дэд дарга хорон дайрын бол хэлтгэж байна. За, тухайн үеийн 2017 оны тухайн үеийн парламентын гишүүдээр энэ шүүхэн шийдвэр биелүүлэхэд орхоос өөрчлөл ял албалгаа арих хэмжээ авцсан этгээдийг хүлээж аваад авахд хүндрэл гараад байна. Оргон зайлсан асуудал улсын хэмжээгээр тоо 400 даваад байна гэсэн асуудлыг үндслэлтэй гаргаж ирээ гэд тухайн Монгол улсын хурлаас үүрэг өгсөн үүргийн дагуу үндслийг гаргаж ирсэн. 2019 онд 403 ялтан итгээд орхисон байсан. Энэ үндслийг гаргаж ирээд хуучин хуйланд бол 85-1 нь бол албадлагын арга хэмжээ авагдсан итгээдийг гүйцэтгэхүйц албадлагын арга хэмжээ авагдсан итгээдэд цуг байна гэсэн байсан. А энэ дээр нэмээд 153-1 дээрээ шүүхэн шийдвэр гүйцэтгэх хуйланда орхоос өөрчлөлийн ялаар шийдэгдсэн этгээдийг гүйцэтгэхүйц шийдвэр хамт хүлээж авч оруулснаар улсын хэмжээнд орхоос өөрчлөлийн ял албалгын арга хэмжээ авагдсан этгээдийн орон зайлх асуудал тасан зогцоогцоо гэж үздсэн. А шүүхэн шийдвэр гүйцэтгэх болгоос бол энэ зүйл заалт бол хിവэрэ явах боломжтой. А шүүх хэрэг зүйл Монгол улсын шүүхтэйг бол ойлголцоод ажлын хэсгээр бол яриад явах боломжтой. За хуулинд өөрчлөлт оруулах шаардлагагүй гэж үздэж байна. Дараа санал хураалтын гүшүүч болгоно гэж зөвлөв. За төрүүчийн асуулт нь нөгөө саад болох үндэс болохгүй гэдэг дээр нэгдүгээрт тэрэнд хоёрт тэр юу вэ штэ? Хэрвээ тийм бол заавал энд өөрчлөлт оруулахгүйгээр ерөөсөө хууль нь одоо тэгээд болохгүй байгаа юм бол шүүхэн шийдвэр хэрэгжүүлэх газараас шүүхдээ эргэж мэдгдээ танаа тогтоол ирдсэн чи хүн чинь алга болчлоо. Ирэхгүй байна хугацаанд. Тийм учраас шууд автоматар тэн дээр нь дахиад хэрэг нээгээд шүүхэн шийдвэр хэрэгжүүлэхгүй байна гэдэг хэрэг нээгээд анхааруулад тэгээд дараа нь ялын нэмэд явчихчих. Ийм зохицуулт хийч болдгоо мө. Тэгвэл илүү амархан баймаар энэ тэгвэл за би очихгүй л болохгүй шүү дээ гэдэг бушуухан очиж нөгөө ялаа эдэлдэг байна уу мөнгөө төлдөг байна уу нийгмийн төстэй хөдөлмөр хийдэг юм аа байна уу хийх юмнууд нь боломжтой шүү дээ. Тэгэхээр энэ хоёр замын аль нь эвтэх юм бэ? Тэрийг та нар би бол санал болгож байна. Ажлын хэсэг дээр энэ нүг та нар их сайн яриарэ. Ярьж иж орж. За 85 оруулъя лээ. За тэгэхээр энд бол цэвэр хууль хэрэглээний асуудал байгаа. За хизээ сайн дураар биелүүлэх асуудал эхлэх вэ гэхээр тэр хүний тогтоол шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагад очихноос хойш сайн дураараа биелүүлэх хугацаа тоологдно. Тэгэхээр тэнд очиагүй байгаа тохиолдолд процесс ажиллагаа эхлэхгүй. Тэгэхээр шүүхтэр дуус шийдвэр гүйцэтгэл дээр эхлээгүй байгаа тохиолдолд бид нэр сайн дураараа биелүүлэх хугацааг тоолохгүй. Тэгэхээр бид нэр хүний эрхийг хангах үүднээс хуулийн байгууллага хуулийн хүрээнд ажиллах ёстой учраас хуулинд нь заалт оруулах зайлшгүй шаардлагатай байгаа. Нэгдүгээрт. Хоёрдугаарт энийг одоо шууд үүсгэж болохгүй юу гэж асуугаад байна. Энэ бол боломжтой. Ямар тохиолдолд вэ хэр хөнгүүгээр тогтоолол явуулах асуудал энд байгаа. А харин бид нар өмнө одоо нөгөө хүнтэй наавчин гэсэн заалт байгаа учраас за эхлээд одоо яалтч байхгүй
хүн хүрээд ирвэл одоо тэр бичиг баримттай боيو тогтоолтой найчид өгчихё. А ирэхгүй байгаа тохиолдлын хуулийн зохицуулаагүй байгаа учраас ирэхгүй тохиолдлыг нэмэлтээр зохицуулчаа гэд оруулсан асуудал энэ байгаа. Тэгж бол болохгүй. Яагаад гэвэл тэр хүнийг эхлээд шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаанд шийдвэр гүйцэтгэлийн байгууллагад аваачиж сайн дураараа биелүүлэх хугацаагийн тоолоод тэр хугацаа өнгөрсний дараа дараагийн асуудал эргэх ёстой. Гэтэл өнөөдөр энэ процесс орхигдсон байхгүй юу? Шүүх аваачиж өгч чаддгүй шийдвэр гүйцэтгэл дээр процесс нэхэлдэггүй. Ийм л асуудал байгаа. Энд тэгтээ хоёр талтай асуудал шүү. Уу аваачиж хүнтэй аваад иргэцэн заалт байгаа учраас бид нар хүнээ олохгүй. Шийдвэр гарснаас хойш ямар нэгэн эрхээ акт гаргах заалт процессын хуулинд байхгүй. Одоо шүүхэд бол чиг үүрэг байхгүй. Тэгвэл тогтол энэ шүүх прокурор хоёр үүрэг барьж суртах гэсэн. Прокуророос мөнхөтөр байна төрөглөөлөх гэсэн. 86 хүнтэйг өгөх ёстой байхгүй. За харин тэрийг хүчин болохгүй байна. Одоогийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа шүүхэн шийдвэр гүйцэтгэх хувьд бол шүүхээс одоо хорхоос өөрчлөлийн ял шийтгүүлсэн этгээдэг бол хүнтэй нь хүлээлгэж өгөх ёстой. За хүнтэй хүлээлгэж өгж байгаа шалтгаан нөхцөл нь бол шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаа бол тухайн ялтанд эрх үүргийн танилцуулаад за гар үсэг тэмдэглэл зурснаар үйл ажиллагаа эхэлдэг учраас хүнтэй авах юм шаардлага хуулийн шаардлага зохицуулалт орсон. Зүгээр одоо энэ шүүхийн ерхий зөвлөл шүүхэн шийдвэрийн ерхий газраас бас тал талын бас санал гаргаж зовлон яриад байгаа. Гэхдээ яг энэ өөрчлөлт одоо энэ өөрчлөлт хуулийн төслийн зохицуулалтаар бол энэ асуудлыг нэг тал талд нь бол шийдэж чадахгүй байгаа. Тэгэхээр бас хилцүүлийнхаа явцад энийг яг хаана одоо хуульчлалд оруулж энийг шийдвэрлэх гэдэг нарийн зохицуулалт оруулчихгүй л одоо энэ хуулийн төслөөрөө энэ хүндрэл бэрхшээл шийдэгдэхгүй. За гүшүүд үг гэж дууслаа. Энэ яг хууль хэрэглэн дээр прокурор талынхан бараг зүв байж магадгүй. Яг тэр хүнтэйгээ өгөхгүй л нэг хүмүүст орон зайлчаа тэний араас шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаа хичнээн хүн орон зайлцсан байна. Орон зайлцсан асуудлууд дээр ямар асуудлууд гарч байгаа вэ? Бүгд практик амжилт дээр мэдж байгаа шүү дээ. За ингээд хилцүүлгийн явцад ихтэй яг хоёр талаас нь гарах хэрэгтэй. За. Гүшүүд асуулт асууж хариулт өгч дууслаа. Дэмчин дэмжээг үүгэлэх гүшүүн байна. За мөнхөтөр гүшүүнээр заслаа. Цавгийн мөнхөтөр гүшүүг үүгэлнэ. Дараа санал хураалттай гүшүүч болгоно гэж үзлээ.